За энэ төслийг бол би сайн мэднэ. Тухайн үед би одоо эрчим хүчний сайдэр ажиллаж байх үед одоо энэ Хүрлбаатарсаа сангийн сайд байсан санхүү энэ төслийг эхлүүлэх ажлыг одоо Хөрсгөн засгийн газрын үед бид хийсэн. За энэ төслийн ач холбогдлыг бол Оросын холбооны улсаас 90% хамралтай байгаа баран бүсийн эрчим хүчний асуудлыг л 100% дотоодоос хангадаг болох юм. Нөгөө талаар энэ төсөл ашиглалтанд орсноор бол баран бүс сэргийлэх хүчмчийг ашиглах боломж нэгдэх юм. Сая та бүхэн 50 их сайдын ярины ойлголоо шүү дээ. Энэ нар гэдэг чинь нар жаргахаар тэр үйлдвэрлэж исэн 100 мегаваттын дутагдахаар бид нар Оросын холбооны улсаас эрчим хүч авч хаадаг өндөр үнээр. Өөрө 3 дахин жирийн цахилгааны хэрэглэнээс өндөр эрчим хүч үйлдвэрлэжээд зогсонгуут нь нар жарангуут нь ахаад 2-3 дахин өндөр үнээр Оросоос эрчим хүч авч хаадаг. Тийм учраас энэ баран бүсд бол харин сэргээгч хүч одоо ашиглах боломж нь энэ нар жаргалаа, коноптарлаа, усан цахилгаан станцын генератор ажиллана. Энэ сая одоо нүүрсний станцын тухай манай дэлгэр сайхан гэж асуусан шүү дээ. Нүүрсний станц 100 мегаватт гаргахын тулд 3-4 цаг гарлаа. Тийм учраас бол нүүрсний станц юм хурдан маневрийн зохицуултыг хийж чаддгүй. Хөлдөх аюул тэнд байгаа юм. Өвлийн цагт одоо 0 зогсдог шүү дээ. Нэг тийм аваар болох юм бол Улаанбаатар хөлднөө. Хөлднө. Тэгээ ягаад хийгээгүй юм бэ гэдэгт би хариулах уу? Ягаад ийм гол хин хийлгээгүй юм? Тэрийг та нар одоо мэдчих хэрэгтэй шүү дээ. Улсын хурлын гишүүн юм болвол энд 2 удаа суусан юм бол тэрийг мэддэг байх хэрэгтэй шүү дээ. Одоо болтор ойлгохгүй явж байна шүү дээ. Оросын холбооны улсаас эгийн голын усан цахилгаан центр ямар асуудал тавьдгүү? Тэрийг л та нар мэдчих хэрэгтэй шүү дээ. Энэ эгийн голын усан цахилгаан станц ашиглалтанд ороогүй цагт Монголын эрчим хүч бол Оросоос зохицуулалтаа хэвэрэлээ. Аваар гарлаа, Оросоос 100 мегаваттыг авч сэргэн. Өөр юм байхгүй. А нөгөө нэг асуудал нь бол газын станц барих ёстой. Газын станц барих ёстой. Газын станцын асуудал бол чухал. Тийм учраас 2 дугаар цахилгаан станцыг газын станц болох асуудлыг одоо эрчимтэй явуулах юм шаардлагатай. Тэгэхгүй бол одоо өвөл хөлднө. Өвөл хөлднө. Энэ аюулыг л одоо бид нэр маш сайн бодох хэрэгтэй. Зүгээр Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станцад нэг дутагдал байгааг би нин нөгөө хэлий гэж бодож байна. Дэлхийд дээр нэг эрчим хүчний 1 кВт-ийн үн бол 1.5-аас ерөөс нь 1-ээс 1.5 сая доллар л байдаг. Энэ 2-оос 3 дахин үнэтэй. 2-оос 3 дахин. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Гочоогийн Гамбалд Садмын Чин Зориг Долон Доржийн Тогтсрын нарын урилгаар Өрөнгөө аймгийн Хүнс хөдөө аж ахуйн газрын албан хаагчид болон Сумдын засаг дарга нар улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхны хүсэн ерөөё. За 82 эрчим хүчний сайд хариулна. Даргаа санал хэлсэн юм шүү. Хариулт авах юм уу та? Хариулт юу зарсан? За даваацрын сайд мэдээлэл сайтай байгаа. Би санал нэг байна. Зүгээр усан цахилгаан станцын хөрөнгө оруулалтын зардлын хувьд бол тийм доктортой тогтоосон тоо байдгүй. Ганцхан тоо бий дэлхийн нийтэд. 1 мегаваттын өртөг 3.6 сая доллароос дээш болвол эдийн засгийн хувьд өгөөжгүй гэж ингэж тооцдог. Түүнээс биш байгаль орчин, догтц, урсац, станцын хүчин чадлаас хамаарат 1 мегаваттад ногдох
зардал бол ялгаатай байдаг юм аа. Зөв Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын хувьд бол гэрээ хийсэн үнээр 271.6 сая доллар тухаж үзвэл 2.9 сая доллар гарч байгаа. Өөрөөр хэлбэл олон улсын эдийн засгийн өгөөж боддог тооцоо харагчлаар бол эдийн засгийн хувьд өгөөчтэй. А гэхдээ бол одоо би түрүүний хэлдэг олон шалтгааны улмаас бол энэ үндэслэл тооцоотой 1 мегаватт ногдох зардлаа гэж ингэж тооцож байгаа. За үнийн хувьд бол усан цахилгаан станц дээр би хоёр зүйл хэлхийг хүсэж байна. Нэгдүгээр нь усан цахилгаан станц энэ цаг үед байгаа Монгол Улсын эрчим хүчний системийн энэ 90%-ийг үйлдвэрлэдэг хатуу түвшээр ажилладаг технологитой маш сайн зохицож ажиллах сэрэгт эрчим хүчний хүүсэр байгаа. За хоёрдугаарт бол усан цахилгаан станцын үн бол техник эдийн засгийн үндэслэлээр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын 1 мегаваттын үн бол 5.6 цент гарсан. 5.6 цент гарсан байгаа. За энэ дээр нэмэгдэх нь одоо дамжуулах түгээх хангах үйл ажиллагааны зардал нэмэгдэнэ. Энэ зардал өнөөдрийн байдлаар бол Монгол Улсын хэмжээнд 1.7 цент гарсан. Тэгвэл энэ үнийг эцэлж хэрэглэгчэд ямар үнээр зарах вэ гэдгийг бид түрүүн танилцуулга асуултын хариултанд хэлсэн. Эрчим хүчний зохицуулахороо хараат бусаар үн тариф тогтоодог байгууллага энэ бүтээн байгуулалтын ажил дуус ашиглалт орсны дараа тогтооно. За даваа сөрөгшөнд тодруулжсуй. За мэдээ чухал станц зөв үнийн хувьд бол би хэллээ шүү дээ. Би нэлээд олон усан цахилгаан станцуудын үн өртгий яг 70-аас хамаардаг. Тэгтээ бол энэ бол үнтэй болох нь болсон. Ер нь бол хятын зээлээр хэрэгжүүлж байгаа станцууд бол дэлхийн зах зээлийн үнээс бол нэг 2 дахин үнэтэй бол байгаа. Гэхдээ ач холбогдлын хувьд дараа нь хямд одоо цахилгаан зарах учраас бол энэ станц бол барих шаардлагатай гэж би тухайн үед бол үзсэн байна. Тэр сэргээрт хэчим хүчин дээр үсэж байгаа хүндрэл байгааг мэдсээр яж яагаад тэр 11 нарны станцыг дахин дахин сунгаад байна? Ямар ашиг сонирхол тэнд байна? Ямар авилгал тэнд байна? Яагаад тэрийг дахин дахин сунгаад байна? Мэдсээр яж тэр болохгүй гэдгийг хин сунгаад байгаа? Яг тэрийг бүр хэлээч. Одоо хин сунгаад байгаа нь тэр 11 компани одоо нарны станцын зөвшөөрлийг. За 82. Тамигсаа тавил. Сунгуутсан 11 сэргээт өчмөчний өсөр нар салхи байгаа. За нар салхи болвол дээр бол энэ тусгаж хөрлөг сунгах эрх нь хуулиар эрчим хүчний зохицуулах хороонд байдаг. За сунгах бас хүндэтгэн үзэх олон шалтгаан байгаа талаар бидэнд бас мэдээлэл ирүүлсэн. За энэ лиценз үзэг туслах юм бол маш их хэмжээний одоо торгуул хүнд орох юм билээ. Анханасаа одоо энэ гэрээг байгуулахдаа би зүгээр санаатаа сонсоргүй мэдхгүй. Нэг талыг барьсан гэрээ хийсэн. Би зарим үед ч одоо зарим нөхдөд тошгинч хэлж байгаа. Жижигхэн ойдлогоон гэрээ шүү энэ. Ер нь олвол одоо цаашдаа иймэрхүү гэрээ одоо хиймэргүүл байгаа юм. Энэ бол одоо тухайн үед төрийн ажил хачижсэн усын л одоо буруутай үйл ажиллагаа, сэтгэлгүй үйл ажиллагаа гэж юм ингэж дүгнэж байгаа. За, Батман Нэмөгийн Батард нэг шүү.